Шинэ үе production найзууд төсөл үзүүлж байна. Шинэ үе production найзууд төслийн хамт олонны шилдгийн шилдэг тоглолтыг төлөвлөхөд бэлэн боллоо. 12 сарын 29-нд бид бүхэн найзууд 1 2 3 4 5-аас шинэ оны босгон дээр танд зориулж байна. UB Pulse-ын концертын их танхим ганцхан удаа 19 цагаас оны онцлог хинээдэнд урьж байна. Бид бүхэн найзууд 1 2 3 4 5-ыг хийлээ. Найзууд төсөлд үргэлжилсээр шинэ оноо инээж угтацгаая. Аава! Намайг чи ирэх ёстой цагаасаа 5 минут хоцорчлоо штэ. За, одоо ирнэ. Би дахиад багштай загнуулан заа юу. Та ер нь хоёрын хоёр охинтой байж яагаад заавал дунд нь ганцхан бохорм авч өгсөн юм? За, наадах чинь гайгүй. Аав нь залуу цагтаа дүүтэйгээ голдоо нэг морьтой байлаа. Нэг малгайтай байлаа. Нэг дээлтэй байлаа. Болдгийм үү? Аава! Би даалгавар хийгээгүй биш та, одоо яах юм бэ? За, аав нь тусал. За, аав. Нэг айлын хоёр хүргэнийг юу гэж нэрлэдэг? За, одоо базуудал гиндэ. Базуудаа. Тэгвэл эхнэрүүдийн базагчд гэх юм уу? Балаараад байж. Та худлаа мэдэхгүй байж надаар тоглоод байгаа юм уу? Ээ, тэр их чинь ирж явна. За, хурдал өх. Нэмээ чи хурданггүй гэж. Яаж нэмээ чи? Хурдлаа та. Би явах гэж байгаа үстэй. Гү тийш дээ. За, хурдлаарай. Ара. Гүжээ. Банка. Оо за, Ара. ёо мартчих ш. За, явлаа. Яаж тэ хөөхд вэ? Гэхдээ би чамайг хурдан гүйж бай гэж хэлдэг үү? Аава, чадлаараа л хурдан гүйсэн штэ. За, орж хичээл нам. Кэ нөхөд чи яагаа вэ? Үрхэн байр чашгаад өнгөрч явах чинь вэ? За, дүү минь ямар их яарч яваамтай. Сумын төв рүү явах гээд яарад байна. Яах нь вэ? Өнөөдөр көлөө бүд бүжигтэй, бүжигтэй. Тэр юу вэ хаа? Аа, Гэхдээ яаж байна чи? Таны хараа жаал дээр юм байна хаа. Арай аваад ирээ. Ээ, сурсан цаг сураар боох штэ. Ааги. Миний охин. Ээ, энэ хүүхд одоо юугаа уншаад инээгээд хэвддэг хүүхдвдээ. Гэхдээ ядаж байхад ямар ч муухай дуутай инээ. Аава, нэг онгооны ном уншиж чи тэр онгоон өстой гоё онгоо байна. Эмэгтэй хүүхэд байна, нэг эвтэйхэн инээж болдгоо мөө чи. Аава, би угаасаа л ингэж инээдэг үсттэй, аава. За. Аава, би үсээ тайруулмаар байна. Яах нь вэ? Би гоё задгаа тавьж явмаар байгаа байхгүй юу? За. Миний энэ задгаа нэг сонин задгаа байна, аава. Ингээ явхаар ингээ хүмүүс айгаадах юм. Та намайг нөгөө нэг усанд явуулснаа да. За. Тэгээ би гол дээр очисон юм чинь ингээл үсээ задгаалсан самнаа сууж исэн. Тэгээ толон тараа гоё дуулсан. Нүүдний өө зөөр гэл толон нэг юм бүртэлцэх шиг болохгүй юу? Аа. Эргээд харсан готов ах ухаалтай унсан. Ээ, чаавас. Тэгээд аваад эмнэлэг тавиачлаа. Тэгээ овоос хэрэглээ ор гэхээр гүүгээд яасан бэ гэж ахиад татаад унссан. Ээ. Тэгээ бүү үзэгдгэнэ намайг. Бүү үзэг, бүү үзэгдэл гэдэг. Яах Чи вэ? эмчээс нь асуусан чи намайг чи ер нь битээ ахиж нүдэнд нь харагдах юм. Яаж байгаа? Мэдгүй одоо. За, яах вэ, яах вэ? Ээ, чиний юм устай байсан. За, охин минь эртхэн босож бай. Энэ хоёр дүүгийнхээ хичээлд мунд нь тусалж бай. Гол нь энэ хоёр банхрыг минь өлсгөөд хүүлчихгүй хүн шиг хооллож унтлаад бай мэдүү. Аава, энэ хоёр бахар тоол өгсөн. Зүнцэн юм ааши хоолойч идэхгүй лээ. Ээ, одоо тэгэндэ. Харин тий. За, охин минь дахиж чи тэр нэг инхчэнтэйгээ уулзахгүй мэдүү. Яаж байгаа тэр чи манай найз штэ. Үгүй, тэр нэг юм чин салтагнаад байна. Аа? Үсэр цогчоод байна. Дээрээс нь энэ хар шүн битгийн чөтгөртийн хүндэд уулзаад байгаа чи. Үгүй, эний чи одоо чөтгөртөө. Yes! Яаж байна? чи? Яг нэг онгоогийн дороод ирлээ. За, охин минь аан уу гэж сонсож бай. Аун. Ямар юм аа? Тэгээ та чи аа уун гэхэр чи аун гэж сонсох юм шиг. За, байтлаа чи надаар тоглоом хийдэг болох нь уу? За. Би чамд хэдэн юм хэлчихэд явалгүй болох горьгүй. За. Энэ хэдэн адуу малынхаа өвс тижээлийг нь сайн өгөөд гэр орноо сайн хараад гол нь энэ хоёр банхрыг минь нэг өлсгөөд хүлчихгүй хүн шиг хооллож унтлаад байж бай мэдүү. Та хаачих чам би аваа. Би засчаад ирья мэдүү. Оо, нэг хол явах чам шиг. Ови. Яна ихчээ. Одоо намайг хараад та дуулж өгнө. Яа. Аа, яаж яваад байгаа юм бэ? Яа. Хараад хараад ханамгүй сайхан харц байна. Яа солиотой. Хөш, маргааш миний төрсөн өдөр би 18 хүрнэ. 18 насны чин төгсгөлд ирсэн хайр, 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 хайр. Оо. Хөөе, хайр гэснээр чи надад хайртай мүү? Хайртай штэ. Ой, хайр гэдэг чинь халамжин дээр тогтох, халамж гэдэг чинь шал өөр юм байт юм билээ. Ямар юм байдгийг? Би дээр даарц явжсэн байхгүй. Цас будраад. Тэгээд ингээл хацар дээр бууга хайлдсан. Чи урдаас балтаа гараад ирсэн. Тэгээ гарч ирсэн над руу ингэж алхчихсан. Миний хацрыг ингэж алцсан. Энэ цас чиний хацар хоёр их сайхан зогсож гинөө гэлдэгсэн тэр яг халамж. Наа чи зүгээр пялдаг байхгүй юу? Халамж биш. Жинхэнэ халамж шал өөр хөөе. Чиний хатар дээр ингээл цас унаа штэ. Тэгвэл ороолоо зүгөөч малаа хөлтлөө штэ чи гээд. Энд чи жинхэнэ Монгол халамж байхгүй юу? Тийм үү? Монгол юм тустай байна. Тормгоор алаг нүд чинь нөхөө. Заяашка. Гэцэгний чинь зөөр сэрэл хөдөлгөөд байна хөө. Би чамайг аавд хэлнэ шүү. Далавар хурунда зөөний саравтай. Тэгвэл хоёр хороо. Хоёлаа бүхнээс дутахгүй хайртмэн. Тэгвэл гурав. Гурвадарсан гизгий чинь илэн талам ханамгүй. Тэгвэл дөрөв. Дөрвөн цагийн 8 аялгуу. Тэгвэл тав. Тав. Daddy finger, where are you? Тэгвэл fuck you. Fuck you. Motherfucker gentleman. Дун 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 дун. Биш. За би явлаа. Тэгвэл аав чамтайхыг харах юм бол уурлаад идэг байхгүй юу? Араас чин тэврэлгүй. Явуулсандаа уучлаарай хайртмэн. Баярлаа дээ. Гişгсэн газар чин цэцэг гургуулсан. Чи ямар ядаргаатай. Сисима сэгсрүстэй дарима. Би чамд гомдлоо. Цэцэг чим хөөхөн чамайгаа. Битгий дуулаа дээ. Хос багнан чи бид хоёроо. Үрийн заяа милахадагны. Эхлэл төгсгөлн чи бид хоёроо. Тоонт хэр толгой холбож тостой тогоонд хошоод өрхөө аа. Аа яаги. Аа яг нарах гэж очиж гараад ирэх юм. Яна. За ингэчээ. Би чамд хэлээд байгаа. Хан тэгээд байгаа. Дахиж чи манахаар ирэхгүй мэдүү. Юу ярьж байна? Миний охинтой чи дахиж уулзахгүй мэдүү. Юу хий? Мэдэхгүй бол би чамайг хоёр банхраараа бариулна мэдүү. Банкар ирэхгүй шүү. Явъя. Ай тог. Шарик. Тоо. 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 Энэ муу хоёр маань ч байж тээ. Энэ муу хоёр маань хуцах миний явах уу таарч тээ. Ой. Энэ муу ганц зориг чөргийн бүх өгшөрчээ. Урмын одод гуц үнгээр барахгүй маань нэр. Хэсэр. Йой. Йой. Шинэ үе production найзууд төсөл үзүүлж байна. Шинэ үе production найзууд төслийн хамт олонны шилдэгийн шилдэг тоглолтыг төлөвлөхөд бэлэн боллоо. 12 сарын 29-нд бид бүхэн найзууд 1 2 3 4 5-аас шинэ оны босгон дээр танд зориулж байна. UB Pulse-ын концертын их танхим ганцхан удаа 19 цагаас оны онцлог хинээдэнд өрж байна. Бид бүхэн найзууд 1 2 3 4 5-ыг хийлээ. Найзууд төсөлд үргэлжилсээр шинэ оноо инээж угтацгаая. Одоо л чам дээр ирж штэ. Йой. Юу юм ум руу дайрах ёо ёо. Чи ч бас нэг муу тасралтгүй гуцаад байх юм аа бас. Би чинь амьсгаагаа цуглуулж нохоо нэрээ бодоод нэг гуцмар болох юм. Бов гэдэг. Йой чи бас гуцаад байгаа юм уу ёо. Мэдгүй би одоо гуцаад байгаа юм уу, хүлээд байгаа юм уу? Бөөм. Толгой эргээд байгаа. Харин Одоо нэр эцнийхээ урмыг бодлоо доо. Одоо ч гөгшөрчтэй. Одоо туу гэхэр тэр объектыг ч олж харахгүй яшиг. Хараа мууч. Одоо зүгээр юу юм руу дайр чон нохоотой зодолт одоо зүгээр гэрийн сүүдэр жамцгаатай гэвтэй сайх. Ёохоо зүгээр. Хой. Хаа нэг дуугарч муугарч хөлдөлж мөдөлж гэвтэрээ. Одоо энэ хүмүүс бит хоёрыг харгаараа энэ яана энэ муу хоёр бүр явах нэ л гээд байгаа ш. Айгууд бол нэг унтж хагаад сүүл огтлоод толгойд ирлүүлээд булаа хийчихгүй дээ. Тийм шүү бас. Нэг хаяажсэн хөдөлж мөдөлж бов гэж яйда одоо. Тий бас нэрээ. Гүй нэрээ бас залуу байхад сайхан байж. Аата байжээ аата. Энэ нохоон дуу ойртлоо гэдэг шиг. Бид хоёроос гарсан гэж. Тий штэ. Муу морь мотоцикл хоёрыг бол нэр ташраадаг байж нэ. Мотоциклийн урдлын дугуй хазчаал цуг эргэлжээдэг байж нэрэ. Хай. Яй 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 яй. Ой, харвэ шүү. Зүүн саруугаа өрөхгүй бол явчих гад чи. Нохоон толгой тойроо шоун нэсэд сая. Ай. Йоо ёо. Сайхан байжээ залуу бах та. Ихтэй би залуу насаа дурсаад энэ муу ингэ чин гуйтаж хазаад. Тэгээ шүдээ сугалж чадахгүй дагаа сум орсон штэ. Би ч чамайг миний найз чараа болоогүй байгаа юм байна да. Муу ингэ чин бол нэр шаратад гутгаж байдаг бодсон. Ирүүний шөрмөс татаа тэгээ дагаа явцсан. Ээ одоо нэр. Одоо ёстой болоо. Ёстой бол зүгээр. Юу хүү зүгээр аа. Ёстой нэг холхоноос хүн ирсэн ч хараагүй юм шиг л байж. Ай тий штэ. Одоо бол нэр хуучны цагийн Ой, ой. На шүд чи унчлаа. За. Одоо бүр гуцж яхад л ундаг болсон байж. Энэ нэр бөөл мөөлөн ч юм барихаавэт. Нохоод өгчнө гой шүд ургаг. Чи нохоо үсттэй. Оо би бас нохоо хөлөө нэрэ. Нохоогооч мартаж. Одоо бүр кальцийн дутагдалд ороод ийн штэ. Яс мас жижигрээд арьс тондоод энэ харалдаа одоо юм үзээр юм болж байгаа үсттэй. Яана нэрэ. Хэний манаагүй харахад л нэг том ус байгаас усыг гусаач зүгээр л яс арьс л байж. Ёстой нэрэ. Би нэг юм бодлоо. Аа. Чи бид хоёр Монгол банк тийм үү? Тэ. Энэ биднийг ер нь нэрийг яаж өгсөн яа? Яасан. Намайг хэн гэдгүү? Чамайг хойлог. Чамайг хэн гэдгүү? Шарик. Яаж гээ? Юу гэсэн үг вэ? Хойлог гэдэг чи одоо юу гэж гээ? Нилүү хойлог гэж байгаа юм а? Яаж гээ? Шарик гэдэг чи одоо шарик дутуу гэж байгаа юм аа. Тийм байхгүй энэ дэр доромжлсон байгаа байхгүй шүү. Одоо тэгээд хойлог гингүүд л додлол очаал. Одоо би зориуд байж байгаа очиад байгаа шүү. Хойлог хойлог гэж хэлхийн даваан дээр л очиж байгаа шүү. Тэгэд чинь аа өөрсдөө нэрийг яаж өгч вэ шүү. Будаа модон дотор шигшээл лам хараацраал тийм үстэй. Тийм шүү. Тийм доромжилж байгаа шүү. Одоо бидний эхнэрүүдийг хүртэл юу гэнэ вэ? Юу гэж? Жингэр гинүү юу гэж байгаа юм бэ? Үгүй шараа бороо адгаа гэж болно үсттэй чи юу. Би нэрээ үндэ энэ хүмүүс хоорондоо бүр ийм яриа гаргаж Ямар? би юуруугаа уурлахаараа энэ мөө их нохой зантай гинэ. Бид нар ямар зан гаргасан юм? Тийм штэ. Одоо тэр мө аригчин готов байна штэ манай сумын. Тий. Тэр чинь нохой амьдралаар амьдарч байгаа нохоо шиг үхэндээ гинэ. Бид яаж амьдарсан юм бэ? Яатсан юм бэ? Би бинийг бас энэ мөө нохой унталтаар унтаач гинүү. Аа. Бид нар ч угаасаа байглаас саяас унтлаараа унтж байгаа юм дуурангууд гэж босно үстэй. Тийм штэ. Чи байгалийнх нь юм шүү. Тийм штэ чи. Нэрээ Бид үндэ чи ийм ч байгаагүй юм да. хуучин цаг ямар байлаа? Яа. Айлын хойморт авдрын нүрэн дээр асар басар гэж байж байдаг. Яа хидэд юу аа? Хэ нэр одоо зүгээр хойлог шариог гэл. Цагч нэрээ дороо юм да. Дороо. Хөөе. Аа. Эртүүдийн айлын охин хооги Аа. намайг дуудлаа. Хойлог гэд. За. Би яваад очлоо. Тэгс нэг юм зураг үзүүлчих. Ямар зураг? Чи бид хоёрын бүр багтаа ахуулсан зураг. Ёстой хөөрхөн зураг. Гөлгөн үе нү? Тий. Ха. Бас нэг зураг үзүүлсэн. Чи бид хоёрын залуугийн хойд хисаан дээр ахуулсан. Яа. Сүрлэг байжээ. Яа, тэр цагт бол энэ сумынхан бол манай урдлын гудмаар явдаг. Энэ суманд чон үзэгддэггүй Ээ байж. хэд одоо юу? Одоо зүгээр чон мон ирүүл зүгээр дугай өгсөн юм шиг л гэвдэх хэрэгтэй. Юу хөө зүгээр. Баяанга авах юм аавн л үз яшиг зүгээр бол. Аа тэгээд нэг муу ганц хоньны төлөө нэг зодолтоод юу хөөдэй одоо. Зүгээр нэг Энэ доош арга харж байгаа нэг мянган юм дотоос нэг муу ганц хонь өгөө явахад яах вэ тэр бас тийм биз дээ. Өөх гэ нэг дугруул юм да. Тийм шүү дээ одоо яах Тийм вэ? ээ. Одоо бод харин тэгтээ холцоо энэ дугаараараа эргэж ирвэл бадарсан юм болно За шүү. тийм ээ. Тий одоо тэдэд бол алуулын шүү. Одоо юу хөө зүгээр аа. Хөөе. Аа Энэ хажуу байл. За хотын хоёр нохой ирсэн байл. Танилцъя да. Хар цагаан хоёр нохой. Танилцъя. Ажи явъя явъя танилцъя. Нохой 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 нохой. Адилхан нохоо адилхан нохоо. Нохой юм уу? Адилхан нохоо. Юу гэж ийм амар урт төстэй нохоо байдаг юм уу? Монгол ванкар. Ваа нөгөө Монгол банкар гэдэг та хоёр юм уу? Чи нохоо юм уу? Юу юм бэ? Оцсон шувуу юм уу? Юу гэж байгаа юм шиг зодоош нохоо ах чинь. Тийм үү? Ус үсээ яац. Үсээ яг хөтэ засуулчихгүй да. Одоо Ус нохойн ус засахгүй. заслгүй та хоёр ч ходорч үзээгүй юм шүү дээ. Хүү. Өө хотод. Босгож чинь штэ. Нохооны үс мүсийг ингээд засаж чинь, усанд оруулж чинь. Би тариа мараа тарьж чинь. Нохооны том имлэг байна хөөе. Дэлгүүрээ. Яа, имлэг. Бүр хүн имлэг хүрэлцэх багт нохооны имлэг байна. Байлгүй яад юм бэ? Аа яа. Нохооны том дэлгүүр хүртэл байна. Ха. Тэр нь одоо юу зарах вэ? Ингээд хоол моодож ингээ пакетлаа зарж штэ. Угаацсан мугаацсан юу? Ямар юмны угаац вэ? Нохоо яг юу идэх ёстой? Битмийн кальц мальц бүх юм байдаг байхгүй юу? Янзын гоё. Энэ юу юм? Энэ одоо миний авсан гавьяа шиг л медалууд л та. За. Яалаа гэж авах уу? Байхтай ингэдэг. Өө та ч мэдэхгүй лөө. Ингээ торон дотор хоёр нохоо оруулдаг байхгүй юу? Тэгээд хүмүүс ингээд бооцоо тавиад нөгөө хоёр нохоо ч хоорондоо гэж зодолдсон штэ. Тэгээд ялсанд нь шууд энэ медалийг өгдөг байхгүй юу? Хэд нохоотой зодол? Нэг нохоотой. Ганцхан уу? Тий. Ээ чи ой. Яасан? Манай шарик залуудаа дөрвөн чонтой ганцаараа зодолдог байлаа. Юу чоноо? Тий. Чон. Ямар юм бэ? За. Яа, яа чи бүр аа домог юм биш үү? Хээ. Яста мундаг юм аа. За би юу ч биш заяа. За. Манай хойлгийг яасан гэж бодож байна. Яасан? Манай хойлог чи мэчин жилийн зуднаар нүдгүү цасан шуурга. За. Зас дараад хэдэн өдөр ороод эзэнтэйгээ хоёулаа хонио хариулаа явж исэн чинь. Аа. Эзэн нь осоод. Тэр хар үдэнд. Тий. Тэгээ өөрөө биеэрээ гучаад эзнийгээ хөөрхий. За. Тэгээ бөмбөйлгөөд эзнийгээ жижигхэн хөөрхөн бөмбөгөр болгоод эзнийгээ. Оо за за. Тэгээ эзнээ гэрлүүгээ бөмбөйлгөөд аваад явсан штэ. Тэр шуурганд уу? Тий. Сүүлдээ бүр даахгүй босоод. За. Эзнийгээ чирээд. Бүр гэрийнх нь үүдэн дээр аваач хайсан штэ. Ямар амар юм мундаг юм бэ? Энэ бол ёстой гавьяа шүү. Чи эзнийг аварсан биш үү те? Хүн аварсан байхгүй юу? Хөө хотод шууд шудрагч байгаа медаль авна штэ. Ёстой ах нар бол нэрээс домог юм байна уу? Домог. Ха. Оо юу вэ? Энэ юу нохоо вэ? Наач надад авд ирсэн юм аа. Манай эцний эхнэрийнх нь нохоо байгаа. Яа. Вав. Бай. За очоо байж би араас чи яваад очие. Гуцгаж байгаа төрөгч та. Биш хотод бол ийм нохоо штэ айгүй болно штэ. Байна. Зөндөө. Зөндөө. Би хотоор авгаа авъя. Тэгээч тэгээч. Биш манай эзэд гисэн штэ. Чамаа хотгоор чи спрайт тавиулаа гинэ. Юу гэдгийг? Амар гоё юм бид юм шиг үлээ. Улсаас ерөөсө бүх ногоо нь үнэгүй тавьж өгч байгаа гэж байна. Тийм үү? За намайг дуудаад байна. Хотод очихор чи юу яа? Та хоёр хоторгоор болно шүү дээ. Шонгийн модыг дагаад яваад бай заяа. За. Тэгэхээр чи шууд хотоор нь за. За тэгээ хотод очихор чи уулзъя заяа. Баяртай. Вүү вүү. Хоторгоо. Тэгэл та. Бас Монгол банкрууд байна да. Тийм. Монгол улсынхаа нийслэлийг үзье да. Үзье, явъя. Явъя. А? Шонгийн бодод дагаад яваад. Тэгнэ тэгье. Спралаач авъя. Хот ч утаад байгаа юм байна да. Энэ хотын ч одоо хаж арал хомол төлдөг юм. Эй мэдгүй. Ямар их гэрэл вэ? а? Манай сумаас хамаагүй том юм байна. Хэд дахин том бэ? Одоо хоёлаа хүн тарагдаад авбал. Аа? Тий. Хоёулаа олж аваад Улсаас нь оруулаа. Ой, тэр юу вэ? Хоёр нохоо байна уу юу? Гэрлээ тусгадаа тийшээ. Юу вэ? Хоттой хонинд чон орж ирэхээр ингэж бууддагсан. Хойлог. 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 Чи яаж вэ? Хойлог. Хойлог хотод ирсэн. Хойлог. Хойлог. Яаж байгаа юм бэ? Яаж байгаа юм бэ та нар чинь? Энэ чинь жинхэнэ Монгол банк штэ. Хойлог босоор хойлог. Хойлог босооч та хойлог. Та нар чи яаж байгаа юм бэ? Та нар чинь Монгол гэсэн хамаг юмаа бараад дууслаа штэ. Энэ чинь жинхэнэ Монгол банк штэ. Нутгаа эзнээ газар шороогоо мандаг жинхэнэ Монгол банк штэ. Та нар бид нар чинь жинхэнэ Монгол банкрууд штэ. Шинэ үе production найзууд үзүүлж байна. Шинэ үе production найзууд төслийн хамт олонны шилдгийн шилдэг тоглолтыг доллиулахад бэлэн боллоо. 12 сарын 29-нд бид бүхэн найзууд 1 2 3 4 5-аас шинэ оны босгон дээр танд зориулж байна. UB Pulse-ын концертын их танхим ганцхан удаа 19 цагаас оны онцлог инээдэнд урьж байна. Бид бүхэн найзууд 1 2 3 4 5-ыг хийлээ. Найзууд төсөлд үргэлжилсээр шинэ оноо инээж угтацгаая.